За, жоохон цааш олчих юм уу? Би яа цааш болох уу? Аа, за за, энэ нэг тэмцэн пропорцгүй харагдах юм тий. Жоохон ингэшүүл пропорцтой. Харин ингэчээр наа чи ороод штт. Тэгвэл ингэ. Тэгэхээр над пэйж чи ороод байгаа штт. Зуудынхт. Ингэж юм уу тий? Яа. За. За 1 2 3 Яа яа халчлах хэрэгтэй байхгүй гинэ. Хурд чи өөрөө түр хурдл мурдл гэж сүрдүүл идсэн үсттэй. Юу яа нананд яачаа гэж болдгоо юм уу? Оо яана энэ Зүгээр зүгээр. Үлээгээд үгүй. Солиотой. За тэг үлээгээд үгүй. Хуц хуц. За. За. Өөрөө ингэж уянгалж чаддаг байхгүй юу бүр. Солиор дон түн тоохгүй орчиод. Тэг би үлээгээд үгүй. Хад чулуу шиг нэг мэтлээ штэ би. Хад мод чулуу болохоор би яах вэ? Үлээгээд үгүй л дээ. Зүгээр ээ. За эхлэх юм уу? Эхлэе гэдэг За штэ. 1 2 3 Hi guys. Дарэн их чинь Коди вэ? Охин нь гэж. пүүдээ энийгээ хийсэн үстэй. Охиныг харуулж штэ. За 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 одоо эндээс тариа эхлэе. би одоо пүүдээ нэг хэлхийн оронд. Дарэн их чинь Пүүдээ вэ дүү? За манайхаа өнөөдөр одоо ээлжит нэгэн цоврал 9 дэх 9 дэх хаа. За тоог нь буруу хэлж магадгүй шүү. Өдрийг Бидний тийм өдрийн хөгжилтөөнөө хамт хийх гэж байна. За тэгээд бид хоёр сая босоод ерөөсөө өглөөнийхөө цаг үлдээл анаа көдийг гаргаад эхэллээ. Лүк. Ваа. Мэдээж анаа блюберринд их дуртай учраас илүү их хийхгүй бол болдгоо тоолоод идэг байгаа. Яг тоолоод чамд илүү байна уу надад дутуу байна уу гэдэг ингээд тийм болохоор харваас их байгаа цараа. За тэгээд оо би энэ бор талх халаас байхгүй. Тэгээ газ юмаа идчихэд манайхаа бид хоёр гарахгүй бол ер нь хичээлээсээ хоцорж ийн. Тэгээд юмаа идчихэд тэгээд гадаа гараад тэгээд бичлэгээ өргөжлөлөө. Окей. Юм идэхтэй хамтдаа иж болж тойлох хөгжлүүд. Тийм үү? Тэгэл та. Бид тэр одоо юм идэх Тэгэхгүй хөгжилтэй бол байх уу? өнгөрсөн болох аим богинохон болчихсон шүү дээ. Амар их юм хийсэн ч гэсэн. Хүмүүс тэгээд нэг цаг хөгжилдөг юм уу гэд би энд л сухасан. Хүү би яхаар хийсэн байдаг юм би үгүй ой. Ой чи зүгээр ингээл андуурал юм хум чихж явахтай хийчихгүй. Хурдл хурдан гарахгүй бол гэдээс нэ өөрөө оцханчих юм бүр. За би нэг уух идэх юм чи төхүүлд дэрээ за. Боолчиг болохоор би. Хар өглөө битгий хэрүүлдэг гэхээр хэрүүлч юм бэ. хар өглөө битгий Дүүнер хэрүүлдэг. яагаад ийм амар ийм хэрүүл хэрүүлд бэлтгэгдсэн байдаг юм бол би бүр ойлгохгүй. Та нарыг л хежээхийн төлөө хүүхдүүд нь Одоо өдөө олон жил энэ чи энэ зэрэгтээ хүрэх гэж би багтан бэлтлээ. Одоо нэг их сэтгэвтэй гарсан чи одоо ингээд намайг зовоодох юм бэ нэ. Өө за Өстө овоо юм бэ. яасан мундаг юм бэ? Оо яна уучлаарай. Халбах амжирхаа марчсан. Одоо намайг ингээд тамлал ингээд хүчрхийлээл. Нэ хатантаа Наа тавьчих. халбахар болгоо. Аа, за газ идэхгүй бол нэр гэсэн. Гоцорж байна. За ингээ сайхан. Би өнөөдөр лаптоп авч явахгүй. Лаптоп авч явахгүй. Тийм. Энэ эрдэм нам ийхгүй юм уу? Гүү манай ангийн хин нэг нь манай багийн хин нэг нь лаптоптой ирж байгаа. Ямар юмны эрдэм нам хийдгийг ш. За ингээд гоё ярьж та гоё болоогүй. За гоё авокадогоо тавиад дээр нь өндгөө тавиад энэ төр гээд идээд өгнө гэд ээж шиг. Ээж шиг. За талхаа аваад юмаа дэвсээд Хам. авокадогоо тавиад ёо ямар амар чимээтэй юм. Чи дуугаа байл та. Авокадогоо тавиад өндгөө тавиад одоо ингээд сайхан нулиад өгнөө. Ингээд бясалгаа тавиад тийм ээ. Бас Дуугаа байл. Коди би чамайг ингийн бол зодсон шүү. Хамарлуу чинь цохир шүү би. No. Ямар хөвчрэлч миний охин юм бэ? Thank you so much. Of course. Мм. Бүрэн болцтой өндгийг нь авсан байгаа үсттэй тэр олон blueberry-тэй штэ. Мгм. Айгу ололт чи надад түүхийн өндөг энэ алцгаатай өндөг өгсөн байх гэдээ унаа шүү. За мөн байна. Kiss somebody. Энэ хүн яагаад орлоод идэх юм бэ? Би ингээд олон тавиад идэхээр авокадогоо амталдгүй байхгүй юу? Тэгэхээр амар гоё. Авокадод амар дургу. Тэгээ амар сайн би ид гэхэр өрөөсөө арай дунд нь банан хавчулсан юм шүү дээ. Гүү. Сэн сэн нэмэдэд идэх ш. За за манайхан гарлаа. Одоо гарлаа гинэ юм айдлаа. Бичлэгээ зогсоолоод тэгэхгүй бол бид хоёр жоохон яарад нөгөө амар энэ раш байгаа байна. Харин тийм ээ. Тийм. Удахгүй л цэцгийг аас. Бүгднийг нь нийлүүлж байгаа дамрууч хичлээ ш. Үгүй тэгээ нэмэт хийх ямар амар юм бэ? Тавслаа тийм тий. Энэ ходоод байвал бол нэг бүх бүх хүмүүстэй уралдаал гэдэг. Бүр хараа хоёр хацранд үрчээд ингээд бүр нэмэж игээд ах юм аа ямар шуналтай юм бэ? Миний хүү дуугаа л та. За guys бид хоёр Зүдэгтэй бөөн болж болж бөөн болж ит нэг. гарч ирлээ. Өнөөдөр нэг иймэрхүү хувцас өмссөн. Тэгээ өнөөдөр ерөөхдөө бол энд иймэрхүү хувцас өмсөх сүүлийн өдөр өнөөдөр 27 градус сүрнэ Цельсиэр. За тэгээд маргаашнаас яг ингээд температур буураад нэг 20, 10, 18, 17 гэд яг л нэг тийм нам хавар намрын намрын үлрэлт шилдэх гэж байгаа. Ерөнхийдөө бол пүдэгийн хүсэмжит төгс цагаагаар ирж гин гэсэн үг. Миний хувьд бол ерөнхийдөө пүдэгийн хувцалтаас хоёр дахин зузаан хувцас өмсөх одоо 90 үе ирж байна гэсэн үг байгаа. Тэгээд бид хоёр өнөөдөр яг төлөвлөсөн хэд хэдэн заавал хийх ёстой ажлууд байгаа. Тэгээ маргааш нэр хоёлоо байр очиж үзсэн шүү дээ. Бид хоёр нөгөө нэг одоо нүүхж байгаа гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд 12 сарын сүүлээр яг нүүх واخгүй юу гэн. Тэгсэн чинь 2 сарын өмнөөс ер нь бол одоо яг хуу жоохон эрттэй тооцогдно. Гэхдээ not too эрт. Тэгээд байрнууд нөгөө захиалга нөгөө урьдчилсан тийм листээ гаргаад хүмүүсээ бүртгэхэд эхэлчихдэг юм байна. Тэгээд бид хоёр маргааш нэг 2 3 байранд очиж үзэх гэж цаг авсан байгаа. Тэгээ энэ удаад бол бид хоёр жинхнээсээ нүүн маш өөр газар очино. Ер нь бол downtown руугаа нэлийн дөхөн Хэдэн цаг шүтж үзээлээ? өглөө л цаг авсан шүү дээ. Цагаа харахаас. Тэгээ өнөөдөр болохоор хийх ёстой зүйлүүд болохоор яах вэ? Costco орно. Карго орно, дэлгүүр бас дэлгүүрээс ганц хоёр юм авах хэрэгтэй байгаа. Тийм Тэгээд хүнсээ цуглуулна. Яг өнөөдөр маргааштай л ийм юмнуудаа амжилж яахгүй бол бид ч нэг амралтын өдөр байхгүй болсон. Одоо бүр ингээд ингээд 7 хоног зүгээр нүдэ анаал нүдэ анаал нүдэ анаал ингээд яах гэдэг нь дайрч алчих гэдэг нүггүй. Уг нь манай явган явган хүмүүс чи хаа бидтэй. Яаж байгаа юм бэ? Сая яг дайрах чи штэ. Тэгээд ерөөдөө тийм байгаа. Тэгээд дундуур нь одоо нөгөө юу гарч ирэхийг сайн мэдэхгүй шүү дээ. Ингээл нэг юм хийгээд явж итэл хөршид хийх юм биш та хоёул ингэх юм биш тэгэл тэгдэг тий. Тэгээд заавал хийх ёстой юм бол Costco ороод кофегаа авна, хүнснүүдээ авна, карго орж Монгол руу ачаа тавьж өгнө. За нэг тиймэрхүү ажлуудтай байгаа. Тэгээд амжуул бит хоёр өнөөдөр бит хоёр одоо та хэд хэрвээ бит хоёрын Instagram дээр дагдгүй хүн үзэж явах юм бол Дараа бүдэ гэдэг нэртэй Instagram-ыг follow хийгээрэй. Тэн дээр бит хоёр юу хийж байгаа гэвэл бит хоёрын шинэ аваад өмсөөгүй хувцас 1 2 удаа өмссөн хувцас ер нь одоо ингээд тиймэрхүү бит хоёр нүүхж байгаа учраас юмнуудаа маш их цэгцэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр тийшээгээ ороод Бас яахгүй бол амжихгүй амжих болж байгаа юм шүү. хаашаа Үгүй нөгөө хувцас сунараа янзж эхлэхгүй бол харин тийм тэгээ Одоо ингээд хоёлаа яг нүүх болонгууд Хамаг юм хамаг юм давхцсан. давхцаад ингээд ядчихл энэ хувцас сунаар хүн цуглуулад хаш яас их навч цуглуулдаг юм бэ? Мөнгөө мөнгөө гэж яг үрсэн юм харахаар амар мөнгөтэй болж таарж байгаа. Тэгэхээр guys Тийшээгээ та хэрвээ second хувцас өмсдөг бол тэгээд бид хоёр маш гоё цэвэрхэн эдэлж хэрэглэсэн, эдэлж хэрэглээгүй байгаа цүнх, гутал, хувцас одоо юу гэдгийг бүгдийг зарах гэж байгаа шүү. Маш хямдхан үнээр ингээд гоё шинэ эзэнтэй болгоноо. Тэгээд тийшээ дарай бүдэгээ дагаараа би энд оруулчихъя. За тийм зарын мэдээ, зарын чанартай зүйл явлаа. За, одоо тэгээ бид хоёр хотын төв гарч саагах ч үгээс хичээлээ хичээлдээс очоод тэгээ гарч ирээ, бас жоохон тэр хаваараа бас гоё enjoy нүгийгүй. Тий. За, гэх юм бол гадаа үнэхээр ийм аим гоё учраас энэ өдрийг бас алдаж болохооргүй сайхан өдөр байна шүү дээ. Тэгээд одоо гэс метроны буудлын руугаа алхаад тэгээд тийчээ очиод дараагийн хамшлыг хийе. За, пүүдээ нөгөө уншуулад орох гэсэн чинь юмаа setup хийхээ мартчихэж. Мартчихээ, нөгөө нэг уцаа юу хийгээд. За, ж одоо айд хийгдэж чинь. Тэгээд одоо карта уншуулад орж ирэх чинь метро ирж чинь үдүүлээ харъя. Метро бол харах харах ирээгүй л байна л да. За, амар удаан л уу тэгээд. Өө, амар хөөрхөн мэндэлсэн чинь мэндэлсэнгүй шүү дээ. Тэгэхээр натаа юу? Гүү гүү, тэр хүнтэй. Good morning гэсэн чи. Йоо. За, уншуулад орж ирлээ. За, энэ бол бид хоёрын тренер явахдаа явдаг буудал байгаа. Forest Park 5 minutes гэнэ, every 5 minutes гэх 5 минут тутам метроны буудал явж байна гэж, биш, метро явж байна гэсэн үг. Бид хоёр энийг бол урт хүлэг гэж нэрлэдэг. Бид хоёрын урт цэнхэр хүлэг, арай урт, бас арай богино хүлэг байгаа гэж, тэг автобус гэж. За, амар чимээтэй байх бах. Тэгэхээр энд түр бичлэгээ зогсоолоо. Би сая Энегийн story г үзсэн чинь надаа кофе авчихсан байна. Тэг би Энег өвчлөлөх бас ийм амж гарч ирсэн. Нөө энэ бүр амар дуртай юм нь болохоор амар баярлах хаа. Нөгөөх чинь тэд сууж Instagram авах. Thank you so much. Of course. Thank you so much. Юу? Надад л асан юм шүү. Үгүй, энэ ус. Мөнгөчс новш. Би чамайг тэгээд ойлгочихгүй гэж бодоод өгөн инста тавьсан. Би чамайг тарах болоогүй гэж бодсон юм. Зүгээрээ. Би гин цалган би бас. Надад Яна мартчихсан уу? Надад тий кофе авсан бэ. Би бас энийгээ хөгчлүүлэх хамгийн дуртай юм авсан гэдэг бичлэг хийсэн. Ямар Би чамайг тарах болоогүй гэж бодсон шүү дээ. ямар хүүгийн хүүхэн бэ? Намайг тараач гэж яаж вэ? Би нэгийг аваад өгнө шүү дээ. Oh, it's okay. I can take care of myself. Гадаа ямар гоё юм бэ? Өө, өнөөдөр дахиад нэг Монгол болсон. Чи багсаа. Тийм. Дуугаа гач. Оо. Ямар юм гоё юм бэ наашаалаа. За, нөгөөх чинь зөгийн төхөөгдөд. За, бошоо юмаа аваа явъя. За, би ерөөсөө ойлгохгүй юм л та, яг энийг надад барай яваа гэж өгч байгаа юм байна, тийм үү? Өө гэж шүү дээ. Өө гэж. Бодлоо яг залхуураад одоо бүр ийм юм барихаас залхуурдаг болсон гэж надад хэлсэн. Өө. Уухгүй. Өөгүй, тэгвэл барь. Одоо би тавилаа шүү. Би одоо бүр одоо ингээд боош гэн ингээл бүр хамаг юм байна. Кофего барихаас хүртэл залхуурна гэж үг юм бэ. Тийм биз дээ, ард түмэн та нар бас үн зөв нь тунгаал хэлнэ зээ. Ямар амар л өөр чи юм бэ? Юу л өөрч гэж үгс үг юм ээ. Тэгээд бүр намайг бүр дээшлээд Энэ борон гоё юм уу? Наа чи гоё юм биш. Тэ татаараа. Энд ихтэй ямар юм ганган юм. Наа болж ирсэн юм. Тэр захаас. За бид хоёр одоо гэрлүүгөө явах гээд метроны буудлын дотор зогсож байна. Дөнгөж сая яг алдчихлаа. Тэгээ одоо 10 минут хийж энэ үе хар хөшгийн юм дотор 10 минут Царайга царайга. 9 минут. Энд чинь гадаа агаар сэлхэлсэл болж ирсэн шүү дээ. За тэгээд гэртээ хараад уулзахгүй. За Үгүй, сая- ингэсэн чинь гэртээ хардаг юм бичил та байлаа. Би сая сайн сахин яриад л та. Сая би анаг хүлээж хоорондоо юу яагаад нэг залуутай уулзахаар одоо кофений юм дотор. Нэг мал. Үнэр мүнэр нь бүр баас. Тэгээ би кофе захиалах гэж зогсож жоохон зугтцсан. Яг яг гараад ингэ намахгүй байгаа юм шиг. Амаа над дээр шууд хурж ирсэн гэсэн шүү дээ. Are you the woman гэсэн шүү дээ. Үгс үг юм бэ гэд гуцаа ингэ гаргаж ирээд You this woman. Юу хаанаас ирсэн гэчгүү. Парисаас ирсэн гинөө. Нэг тийм шухалгаа шухалгаа гэж ярьдаг шүү дээ тэр чинь. Нэг тэр шиг тэгээ яг англиар яг тэгэж ярьдаг заяа. За за тиймэрхүү нэг талтын сонь сайхан тийм ээ. Одоо ингэнгүүт гэртээ харъя заяа хоёлаа. Харахгүй л шүү дээ. Ингээд харин заяа заяа. Харахгүй л шүү дээ. Харин аа одоо ингээд Өөрөө л ихсээр дараад шүү дээ. гэрийн зүг алхаж байна. Йоо, сая метронд суусан нэг бүр нэг бүр бас. Энэ дээрээ бүр өмхөрсөн хүмүүсийн жинхэнэсээ байдаг. За та та тийм хүнтэй уулзч ирсэн үү? Яг амар амар метрог тэр чигт нь өмхөр үлдсэн заяа. Бүр бас яг энэд юм оргиж огж гаргаж ирээд би бүр ингээд царайгаа нууж чадахгүй ингэж жагаад гарч ирлээ бүр ёо. Бүр пэлбэгнээд бүр амар муха бүр эндээс ч үнэртэй тах шиг. Тэгээд сэжиг юм. Одоо ингээд гэртээ хараад нэг хоол унданд хүрээ та. Тэг өнөөдөр ер нь их завгүй өдөр болохоор энэ бид хоёр одоо гяс юм идчихээ шууд дараагийнхаа юу зүг рүү гарна. За тэгээд Тэгээд бичлэгтэй хамт байгаарэ. уулзцгаа юм байна. За би энэ хоол хийж гин. Энд болохоор пастаны би паста гэж байгаа байхгүй юу? Пастаныхаа гоног буцалж гин. Энд болохоор соусаа бэлтэж гин. Энд болохоор анигийн дахин ишвэл. Тэгээд би бас өнөөдөр нэг өөр гоё нэг бас би бас дахин саширч штэ. Тэгээд хоол бэлэн болж байна. Хоол бэлэн болж байгаа хоорондоо анаа энэгээр цаг хөлөг гаргаад хөчлөлтөө. Энд тавьчих байна. Та бүхэнд охиныгоо харуулъя. Миний өний дээ. Оо дил. Ийм хоол хоол юм уу дил. Оо дил. Өстө сайхан ах юм уу дил. Оо дил. Өнаа чи сая нөгөө лөхөрстер дотор нэг эмэгтэйгийн хөшөө амьд болоод заш. Намайг үсэж намайг үсэж гэдэг. Чи хэнийг долоочж байгаа юм? А? Чи яа. За за. Ингээд та бүхэндээ хоолтойгоо иргэн уулзцгаая. За мэн. Thank you so much. Of course. Нөгөө дээр өмнөх блогныхон жороор ингээд ийм өөр гомд өөр пастатай ингээд яасан би ийм хоол хийлээ. Амар гоё харцчих. Амар гоё. Oh my god. Oh my god. Oh, I like yours too. Thank you so much. За за бид хоёрын киног үзээд хоол идчихээ тийг гарна. Цуг тийшлээ өөрөө явж авчир. Please. Үгүй ээ, би ядраад штэ яг үндэ ингээл юм бүхий чинь ингэж явсаар байгаа. Би үнээр ядраад байна. Би бас ядраал нь шүү дээ. Би яг хүн юм байгаа эзлээ заримдаа. Би ч гэсэн солиор. Чи дандаа намайг солиод. За бид хоёр одоо нөгөө нэг дэлгүүр орж карга марга оронд гээд ярьсан шүү дээ. Тэгээд эхлээ бид хоёр нэг дэлгүүрээс нэг юм авчаа дараад нь Costco оръё гэж ярьлаа. Өнөөдөр бол Cargo орж угаасаа амжихааргүй боллоо. Ягаад гэвэл бид хоёр өнөө орой айгүй чухал уулзалттай. Тэгээд зүгээр энийг яагаад ярьж байгаа юм гэхээр энэ талаар бол огт одоо дэлгэрэнгүй detail бол ярихгүй, зүгээр дараа нь үзээд өөрсөндөө гоё ингээд сануулад өө нэр ийм юм болж исэн штэ гэд эргээд харахад гоё юм болов гэд. Өнөөдөр чи хэдий 10 сарын 10 сарын 6, 2025 оны 10 сарын 6, тэгээд 3 цаг 30 минут. Оо. Тийм, тэгээд энээс хоошоо яг амьдралд маш олон гоё зүйлс тохиолдоно, маш олон гоё зүйлс болно гэж бэлгшээгээд яг бас ийм гоё өдөр гадаа бас нар мар ингээд гарцсан бороо Гадаа ороод гаралт шизээж тэ давхраар нь бичиж. Одоо гадаа хүртэл өөр үнэхээр гоё ингээд цай бид хоёрыг гэртээ ороод хоолоо идчих хооронд бороо асгараад тэгэл одоо гараа явж ангууд ингээд нар гарцсан, айгүй гоё юм. Тэгээд маш гоё юм одоо мэдээ догдолсон, айсан ийм олон сэтгэл хөдлөлт авахсан ийм одоо өдөр болж байна. Тэгээд бид хоёр зүгээр энийг өөрсөндөө сануулъя. Та эдтэйгээ бас яг одоогийн ийм сэтгэл хөдлөл ямар байгааг одоо жоохон илэрхийлээд. Зүгээр өөрсөндөө яг бас vlog хийж яана гэдэг чинь манайхаа нэг ёсондоо өөрсдийнхөө ингээд амьдралаар түүхийг кино documentary шиг тий documentary кино хийж үлдээж яана гэсэн үг юм билээ. Тэгээ ингээд бид хоёр ч гэсэн өнгөрсөн жилийнхаа бичлэг энтриг үзэнгүүт чинь өөх ингэ явжсэн биш. Хөөх хоёулаа юм байсан биш. Миний ус юм байсан биш. Та нар хардаа гээл ингээд Тийм, тэгэл тэгээд нөгөө хэр гоё нэ энэ 10 сарын 6 болж явахт нэ зуны сар 6 биш дээ гэж 6 болсон байхгүй 5 6 7 8 9 10 гэдэг ингээд. Ингээд 5 сар яг үүндээ бол аимшигтай бүтэн байсан шүү. Санаж байвал ингээд тий. бөхөөд ингээд дулаахан багт юм Тийм. болов ус тий. За, тэгээд тийм байна. Манайхаа одоо дэлгүүр ороод хэдүүлээ бас юу авах уу, яах уу, тэгээд ингээд хамтдаа одоо vlog оо үргэлжлүүлцгээе. Сайхан өдөр байна. Сайхан өдөр байна. Сарнаа шиг өдөр байна. Үу. Би яагаад ингэж тийм амар тийм хүчлээ юм болоо. Oh my god. Аа, Яаж чи хэр өөртөө итгэлтэй вэ гэх үед чи. Гэтэ хөгжилтэй хөгжилтэй. Би бол пүүдээс өөр хөгжилтэй юм бараг хэр барагтаа мэдэхгүй шүү. Агаа бол их хөгжилтэй, пүүдээ бол бас л хөгжилтэй хөгжилтэй. Нагаа бид хоёр хамтдаа хөгжлөхөр яадаг ч гэж. Манай бадмаач бас л хөгжилтэй Тэгээд шүү дээ. цаанаасаа нэг юм хошин мэд. Ер нь чи их авьяастай юм биш үү? Ер нь бодсон чинь юм хум дуурайхтаа хүртэл амар авьяастай. Авьяастай л юм байна чи ер нь. Тэр би чинь байглаасаа 6 6 7 дугаар юу лээ 6 настайгаас л Arabic мак гэж би ч бас Arabic ч юм байл шүү дээ. Oh my god. Агаа дээр аасууд эргэж мэргээл бүр улсаас алтаагаад би бүр тэлтэл юм яадаг л шүү дээ. Уран гимнастик чи уран гимнастик. Нэрээ би жоохон бахта заяа. Би энийг тань дээр хэлж үлээ ярьлаа. Ингээд Arabic-ийн улсын тэмцээнд явах юм байна. Одоо аав ээжтэй хэлээд ингээд ягаар ингээд тэг би ингээд гэрээс явахаас яагаад гэрээс хандаа гэж бодоод манай аав ээж минь намайг явуулахгүй гэсэн гэж худлаа хэлээд өгчээсэн шүү дээ. Ямар мангар вэ? За, ингээд дэлгүүр ороод эргэн уулзцгаа явж юм ээ. Limited edition гинүү. Энэ тэр ягаан strawberry cream гоё юм. За за яах вэ? Oh my god. I think it's your favorite. Биеийн бүх үсийг нийлүүлж ингэж тавьчих байх тий. Хойлонгийн. Жоохон бараан өнгөтөө. Тэгээд миний За, ямар ч бас яадаг юм бэ? үгүй бараан өнгөтөө. На, энэ ногооныг авш, энэ өстө гоё юм биш үү? Энэ энэ ороо энэ энэ энэ. Гэрт бас усны бол дууссан. Үсний бол бяа штий. Энэ л зүгээр юм биш. Оо, бас сонгож мунгаа үзчих чи бас нэг их хамх үстэй юм шиг. Харин тийм болохоор л үзээд нь шүү дээ жижигхэн. Энэ гоё юм биш үү? Бөө гэд. Ой. Энэ өстө гоё юм шүү дээ. Яг таны стил. За, юугаар ч авчихсан яад юм бэ? За, бид хоёр Costco дээр ирчлээ. Одоо орж сайхан юмнуудаа авна. Одоо Costco орохдоо бид хоёр бичлэг хийхгүй, зүгээр юмнуудаа аваад өтөр түргэн гарч ирэл гэртээ хараад авсан юмнуудаа хөгжилтөж харуулъя. Заа юу. Харин тийм аа очоод тайлбар. Тэгэхгүй одоо бас Тэгээ. энэ Ой, мэдээс чи энэ чи юм өөрчих гээд аягүй хэцүү байхгүй. За, тэгээд удахгүй. Удахгүй бичлэгэн дээр уулзъя. Та бичлэгийг ил явж бичлэгэн дээр уулзъя гэдэг. Бичлэг болгон дээр юм харин тий. Яг юу Ингээд дөрвөн ийм том сайхан ус. Өндөг, salmon, тэгээд энэ хідэн кофе, creamer, банан. За яг иймэрхүү юм авлаа. За энэ бол миний favorite ус байгаа. Одоо тэгээ Кодигийн маань хоол тэгээд ганц хоёр ингэж зүйлс авсан байгаа. За ингээл all we got. За одоо очиод оруулна гэдэг бас алаан. Тэгтээ бас оруулчих юм аа оруулчих. Тий. За гэртээ харьцгаая. Tomorrow morning we'll be here. Хоёул юм төрдөг дасгал хийдэг болох юм уу шиг. Йоо, хөлс бас бооччихл. Йоо. За одоо би хоёулаа ээлжлэх юм уу? Хүй, миний миний аа, тий. Хоёр эзэн хоол авчихсан холдоор. Холдоор, холдоор, холдоор. Йоо. Яа. Get back, get back. Яа. Йоо. Хүү. За за амжилттай. Цох. Одоо хоёр хурс байгаа. Йоо, за гадаах 2 3 ус авчихсан миний амтаас. За охин хоол. Күтийг тавь. Юу ингэж болго залчдаг юм шиг задлахтай яг тийм. Үу. Ямар ямар халуун юм бэ? Чи өөр юм байна. Аа, шугаа. Үүс. Үүс. Машин хийж. Яа, миний охин гоё шинэ хоолтой боллоо сте. За энэ байна. За энэ дотор юу байгаа? За гараа аваа. Хүүх. За guys, амжилттай орж ирсэн. Хүнс маань гарч. За юмудаа юмудаа янзлая да. Захмуудаа авах. Йоо, маргааш маргаашнаас нэг сэрүүхэн болох нь уу яах нь вэ? Одоо 10 сар гэхээс арай халуун байгаа юм. I used to be. За ингээд маргааш сайхан өндөгтөө өндгөөрөө хоёлаа ингээд сайхан уур гэх тийм үү ингээд одоо тодоод гэж өвдгөөртэй идэж явах юм наахгүй. Аа, би баг бие гайхуулаад байгаа юм шиг. Ерөнхийдөө бол Хүш юу яа өсөд юу юу гаш шүү. Хөлөө угаараа. Маргааш саална гэж үгүй за. өнөөдөр шаална яах юм. Өнөөдөр тийш хөлөө угаар. Тэгэл болоо юм уу? Тийм тэгээ яах юм их юм идэж болохгүй шүү дээ. Ээж аваас гоё кофе авч уулдгийн дандаа. Тэгээ энэ удаад өөрийг туршигээд Имийг авсан. Имийг авсан. Имийг авсан. Энэ хараа Chicago гэх гэж шүү дээ. Энэ хараа Two Brothers гэдэг. Coffee Roasters Sweet House. Sweet Home Chicago гэнэ. Milk chocolate cherry pecan pie гэнэ. Сонирхолтой юм юм. За. Энэ бараг энэ хайрцаг болох тий. Дээр нь ихтэй баахан юм хийхдээ. Тэгэл нөгөө юугаа хувцсантай ухаж гаргаж ирэх үү? Явуулах юм. Тэ тийм. Одоо яг ингэж л амжуулахгүй юм. За одоо Монгол руу явах юмнуудаа бэлтгэж байна. Тэгэхгүй бол өөр амжих цаг олдохгүй байна манайхаа. Тэгээд витамин уусан юм уу? Одоо арай болов. За. Би чи юу вэ? Микрофоноо холбоодох юм за guys. Аа бид хоёр үр хүүхдээ гаргаж явнаа. Сая бороо ороо дахиад одоо ингэ зогссон хараа. Ийм гоё юм. Тэгээд сая бид хоёр уг нь gym д орох гэжсэн чинь нөгөө орой уулзалттай кино үзээд нөгөө 50 Shades of Grey үзээд. За хүргэнтэйгээ таарлаа энд. Манай хүргэн худ хоёр байна. Йоо. За ой! Vlog хийж байна. Бичлэгнийхэн төсөлийг хийх гэж байна. За өнөөдөр маш их юм амжуулсан өдөр байлаа. Тэгээ гүдийг алхалж орж ирчээд одоо бид хоёр хадуур ус ажил төрлөө өрсөлж явж байгаад тэгээ ирлээ. Тэгээд дуулцалт муулцалт маань бас амжилттай сайхан боллоо. Тэгээд өнөөдрийг дурсаж сайхан, дурсан санаж эргээд сайхан ярих баха. 10 сарын 6-ны өдөр. Үнэ. За ингээд та бүхэн минь энэ хүү бичлэгтэйгээ хамтдаа бид хоёртой хөгжилсэн маш их баярлалаа. Амар амар халтар харагдаад байна. За тэгээд guys бичлэгтэйгээ хамт байж бид хоёртой хөгжилсөнд бүгдэнд нь баярлалаа. Тэгээд бичлэгнээр like, share, subscribe. Тэгээд нөгөө би энэ нэг ингээ хийхгүй болохоор бас сонирхолтой байгаа даа. Хөш Баруун зүүнний мэдгүй байгаа шүү дээ бас. хөш Юу юм? би сайн хэвлэж марчлаа. За болтгоо. За байж би хэлнэ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа түгөр. Аа тийм би юм асуучихсан. Та нар энэ бидний бит хоёрын өдөртөө хамтдаа байгаасаа гэсэн бичлэгийг улам илүү хийгээсэй гэж хүсэж байна уу эсвэл та нар уйдж гин үү гэдгийг бас хэлээрэй гэж. Өө тийм нэрээ. Бид хоёрын ийм төрлийн бичлэгнээс уйдж ивэл доор уйдж ийн гэж бичээрэй. Уйдаг байх юм бол дахиад үзье гэж хэлээрэй заяа. Тийм бид хоёр бас нөгөө өөрсдөө яг л ижлэгийн ингээл яваад байгаа юм санагдах байхгүй юу. Тэгэхээр бас та нар бас юу гэж бодож чинь тэрийг хэлээрэй. Тэгээд өнөөдрийнхэн энэ хөө бичлэгтээ хамтдаа байсан дахин дахин баярлалаа гэж та бүхэндээ төвшүүлье. За за за. Bye bye. Яава.